Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Зар мэдээ цэг хэмээн сайт сурталчилгааны ээлжит нэвтрүүлэг үзэгч танд хүрэхэд бэлэн болоод байна. За, энэ удаагийнхаа дугаараар хэрхэн найдвартай түнш буланд нэгдэх вэ? Мөн өөрийн өгсөн зараа онцлох зард хэрхэн бүртгүүлэх талаарх мэдээллүүдийг хүргэх болно. Нэвтрэхнээр зар мэдээ цэг хэмээн линкээр нэвтрэхэд танд харагдаж байгаачлан сайтын ерөнхий бүтэц агуулга маань харагдаж байна. Толгой хэсэгт байрлах хөдөлгөөнт баннер зар сурталчилгааны хэсэг хэрэглэгч та бүхний өмнө мөн нээлттэй байна. Эрийг харьцах 1140 пиксел хэмжээтэй хөдөлгөөнт зар сурталчилгаагаа байршуулах боломж сайтын толгой хэсэгт байрлаж байгаа бол за сайтын баруун багана хэсэгт 260-ыг харьцах 240 пиксел хэмжээтэй мөн хөдөлгөөнт зар сурталчилгаагаа байршуулах бүрэн боломжтой. За, энэхүү хөдөлгөөнт зар сурталчилгаан дээр танай байгууллагын үйл ажиллагаа болон шинээр зах зээлд нийлүүлж байгаа бараа бүтээгдэхүүнүүдийн сурталчилгаа, шторк бүх төрлийн одоо зар сурталчилгаа байж болох юм аа. За, баруун баганад байрлаж байгаа бас нэгэн мэдээллийг үзэгчдэдээ хүргэе. 1919 тэг 4 лавлах утсаар 24 цагийн турш мөн 15 15 15 гэсэн тусгай дугаарт мессежээр 24 цагийн турш таны зарыг хүлээн авч бид бүхэн сайтын баруун багана хэсэгт урсдаг хэлбэрээр тус тус байршуулж байна. Одоогийн байдлаар за урсаж байгаа заруудыг үзэгчид маань харж байна. 88 11 13 тэг 4 дугаарыг зарна. За, мөн дараагийн зарууд нь 3 өрөө байр хөлслүүлнэ. Хаавал дүүрэг Энхтайваны гүүрний баруун талд Жигүүр грандын Наран хотхонд 11 давхрын 3 өрөө тавилгатай байрыг хөлслүүлнэ. За, эдгээр хэрэглэгчдийн зарууд маань 1919 тэг 4 лавлах утсанд 24 цагийн турш холбогдон өөрийн зараа урсдаг хэлбэрээр байршуулах мөн 15 15 15 гэсэн тусгай дугаарт мессеж илгээн байршуулах боломжтой юм аа. За, хэрэглэгчдийн зарыг ийм хэлбэрээр сайтад урсдаг хэлбэрээр 24 цагаас хойших хугацаанд бол тухайн ангиллынхаа зар дээр сайтад мөн үргэлжлэн байрших давуу талтай юм аа. За, дараагийн танилцуулах хэсэг найдвартай түнш булангаа танилцуулъя гэж бодож байна. За, найдвартай түнш буланд хэрхэн нэгдэх вэ гэхээр за шинээр орон сууц ашиглалтанд оруулж байгаа барилгын компаниуд болон зах зээлд орон сууцаа борлуулах гэж байгаа барилгын компаниуд анхаарлаа хандуулаарай. Зар мэдээ цэг хэмээн сайтын найдвартай түнш буланд нэгдсэнээр танай зах зээлд борлуулах гэж байгаа орон сууцны талаарх борлуулалтын үйл ажиллагааг бид бүхэн хариуцан ажиллах байгаа. За, жишээлбэл одоогийн байдлаар байрласан орон сууцнуудын талаарх мэдээллээс товч хүргэхэд за орон сууцны ерөнхий одоо зохион байгуулалт, ашиглалтанд орох хугацаа, өрөөний доторх зохион байгуулалтуудыг ингээд зураг хэлбэрээр оруулж өгөх боломжтой барилгад ашигласан материалууд мөн одоо барилгын талаарх мэдээллүүдийг шторк, видео шторк болон зураг хэлбэрээр тус тус оруулан байршуулах боломжтой байдаг юм аа. За, яг одоо танилцуулж байгаа мэдээлэл бол River Stone хотхоны мэдээлэл байна. За, бэлэн болсон загварын байрны талаарх зургуудаа оруулж өгсөн байна. Видео шторкуудыг тус тус оруулж өгөн сурталчилгаагаа хийлгэх боломжтой юм аа. За, найдвартай түнш буландаа бид бүхэн шинээр одоо ашиглалтанд орж байгаа орон сууцны талаарх мэдээлэл мөн 100% одоо ашиглалтанд орсон улсын комисс хүлээж авсан байрнуудын талаарх мэдээллүүдийг тус тус тусган хүлээж авч байгаамаа. За, яг одоогийн байдлаар танд танилцуулагдаж байгаа сурталчилгааны хувьд River Stone хотхоных за дараагийнхад залуус 66 апартмент хороолол барилгын явц одоо 30% та явагдаж байгаа. За, захиалга хүлээн авах өрөөний тоо 2-оос 3 өрөө байр буюу 45-аас 71 м квадраттай хүлээн авч байгаа. Метр квадратуудынхаа үнийн саналуудыг бас мөн тусгаж өгөх боломжтой. Залуус 66 апартментын хувьд сая 650 мянган төгрөгөөр захиалгаа хүлээн авч байгаа. Гүйцэтгэгч компаниар за Энхбагана Construction ажиллаж байгаа. Өрөөний доторх зохион байгуулалтуудыг за дэлгэрэнгүй хэсгээр бас орж план зургуудаа ингэж оруулж өгч болно. За, хоёр өрөө байрыг 1 сая 650 мянган төгрөгөөр гээд метр квадрат 45 69 метр квадратыг 74 сая 250 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой гээд мэдээллүүдийг энэ мэтчлэнгээр дэлгэрэнгүй хэлбэрээр мөн компаниуд маань оруулан өгөх боломжтой юм аа. Байгууллагууд мөн ерөнхий танилцуулга гэсэн буланд маань барилгын онцлог давуу талууд болон танилцуулга, байгууллагын талаарх одоо бусад мэдээллүүдийг оруулж өгч болно. Холбоо барих гэсэн хэсэг дээр за холбоо барих утасны дугаарууд, байршил гэсэн хэсгүүдийг тус тус тусгаж өгч болох нь. Тийм найдвартай түнш буланд нэгдэхийг хүсвэл доорх утсаар холбогдоорой. Бидэнтэй холбогдох утас. За 88 тэг 1 61 50, дахин хэлье, 88 тэг 1 61 50 утсаар зар мэдээ цэг мн сайтын найдвартай түншид нэгдэцгээгээрэй. Дараагийн хүргэх мэдээлэл онцлох зар, онцлох зар гэж юу вэ? Хэрхэн өөрийн өгсөн зараа онцлох зар болох талаарх мэдээллийг үзэгчдэдээ мөн хүргэе. За онцлох зар гэж юуг хэлэх вэ гэхээр үргэлж өөрийн ангилал доторх зар буюу за ажил даван, үл хөдлөх хөрөнгө, автомашин гэсэн тухайн ангиллын заруудын за хамгийн дээр тусгай тод өнгөтэй харагдах зарыг онцлох зар гэж нэрлэж байна. За онцлох зарын давуу тал нь өдөрт манай зар мэдээ цэг мн сайтад дунджаар 15-аас 18 мянган хэрэглэгчид тогтмол одоо хандалт хийж зараа өгч болон зарын нэгдсэн сангаас хайлт хийдэг байгаа. За эдгээр хэрэглэгчдэд таны өгсөн зар онцлох зар хэлбэрээр буюу тухайн ангиллын зарын хамгийн дээд хэсэгт уналтгүй хэлбэрээр тогтмол байршиж байгаагаараа давуу талтай юм аа. Мөн одоо PP болон TV10 телевизүүдээр явагддаг зарын цагуудаар маань урсдаг хэлбэрээр байршиж байгаа. За үзэгчид маань харж байгаа. За хөтлөгчийн одоо яг нэвтрүүлэг явагдаж байгаа үед хөтлөгчийн доогуур урсдаг хэлбэрээр онцлох зар маань явагдаж байна. За энэ хэсгийг харж байгаа онцлох зар хөтлөгчийн одоо хөл доогуур урсаж байна. За PP телевизээр 7 хоног өгвөл 5 өдөр, 14 хоног өгвөл 10 өдөр, 21 өдрөөр өгвөл 15, за 30 өдрөөр өгвөл 20 өдөр гэх мэтчлэнгээр тус тус урсдаг зарын хэлбэрээр эдгээр цагуудад тус тус цацагдаж байна. TV10 телевизээр өвгөн зар хэлбэрээр болон урсдаг зар хэлбэрээр өдөрт 6 удаагийн давталттайгаар 6 удаагийн давталттайгаар мөн эдгээр цагуудад тус тус цацагдаж байна. Өөрийн өгсөн зарыг онцлох зар болгохын давуу талыг үзэгчдэдээ хэлэхэд мэдээллийн олон их сурвалжуудыг зэрэг ашиглан түмэнд таны зарыг түгээх үүргийг бид бүхэн хүлээн ажилладаг байгаа. Тийм учраас та сонин, телевиз, сайт гээд мэдээллийн бүх л хэрэгслүүдээр зэрэг өөрийн зар сурталчилгаагаа дамжуулах боломжийг онцлох зар маань хэрэглэгчдэд олгодог байгаа. За сонин хэвлэлээр зар мэдээ сонины 7 хоногт 2 удаа хэвлэлтээс гардаг дугаарт таны зар мөн байрших боломжтой. 7 хоногоор өгвөл 2 удаа, 14 хоногоор өгвөл 4 удаа, 21 хоногоор өгвөл 6 удаа болон 30 хоногоор өгвөл 8 удаа тус тус үгэн зар хэлбэрээр байрших боломжтой юм. Зар мэдээ сурталчилгаа сонины хувьд 7 хоногт мягмар болон баасан гаригуудад хэвлэлтээс тогтмол гардаг юм байнамаа. За үнэ тарифын хувьд товч танилцуулъя. Онцлох зарыг дараах үнэ тарифын дагуу байршуулах боломжтой. Ажлын байр, үл хөдлөх хөрөнгө, автомашин үйлчилгээ гэсэн дөрвөн төрлийн зарыг та хугацаанаас хамаарч 20-оос 65 мянган төгрөгийн үнийн дүнд багтаан өгөх боломжтой бол аван зар нь олсон гээсэн гэсэн төрлийн заруудыг 15 мянгаас 45 мянган төгрөгийн хооронд мөн 7-оос 30 хоногийн туршид байршуулах боломжтой юм аа. Онцлох зарыг та төлбөрийн нөхцөлүүдийг ер нь ямар ч хэлбэрээр хийж болно. Интернет болон мобайл банкны үйлчилгээтэй бол төлбөрөө төлөхөд илүү хялбар байх болно. Хүлээн авагч гэсэн хэсэг дээр зар мэдээ сурталчилгаа сонины хэвлэл мэдээллийн хэрэгсэл, гүйлгээний утга гэсэн хэсэг дээр тарифын код болон зарын дугаар, за нэг бол эсвэл утасны дугаар одоо оруулаад өгөхөд болно. Таны зар төлбөр хийснээс хойш 24 цагийн дотор онцлох зар буланд идэвхжин байрших болохыг бас үзэгчдэд хэлж анхааруулах нь зүйтэй байх. За холбоо барих утсууд 70.1 3 8 91 920 222 гэсэн утсуудаар та бүхэн онцлох зартай холбоотой мэдээллүүдийг дэлгэрэнгүй хэлбэрээр хүлээн авах болно. За мэдээллийн олон их сурвалжуудаар дамжуулан түгээх үүргийг онцлох зар булан маань бас хүлээн ажилладаг байгаамаа. Зар мэдээ цэг мн сайтад одоогийн байдлаар ирсэн онцлох заруудаас үзэгчдэд хүргэе гэж бодож байна. За орон нутаг гэсэн хэсэг дээр ирсэн зарыг үзэгчдэд танилцуулъя. Хөвсгөл аймаг Хатгал тосгонд засмал зам дагуу байршил маш сайтай үйлчилгээний зориулалттай газар объектыг яралтай хамттан зарна аа. Холбогдох утас 99 6 19 21. Дахин хэлье, 99 6 19 21. За зартай холбоотой зургийг үзэгчдэд харуулъя. За Хөвсгөл аймаг маань байгалийн сайхан үзэсгэлэнт газар гэдгээрээ бүр алдартай газар. За энэхүү объектыг худалдаалах нэ. Зам дагуу байршилтайгаараа илүү давуу талтай юм байна. За хашаандаа модтой энэхүү байр объектыг худалдаалнаа. За байшингийн урдаас харсан байдлыг бас энэ дээр зурган дээр оруулж өгсөн байна. За эргэн тойронгүй модтой тус объектыг яаралтай худалдаалнаа. Холбогдох утсыг дахин хэлье. 99 6 19 21 гэсэн утсаар холбогдож болох нэ. Ингээд үзэгчдэдээ. Зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог зарын булангаас товч танилцууллаа. Бидэнтэй хамтран ажиллаж өөрийн байгууллагын үйл ажиллагаа болон бараа бүтээгдэхүүнүүдээ сурталчлуулан сайтад байршуулах боломж үзэгч та бүхний өмнө нээлттэй байгаа шүү. Дараагийн дугаараар уулзталаа. Баяртай үзэгчид ээ.